Тэд бүгдийг мэддэг. Тэд гүйж, цаад бэрхшээлүүдийг давж сайн бэлтгэгддэг. Тэд хизээж боож өгдөггүй. Яагаад гэж юу? Учир нь тэд зарим хүмүүсийн гар хөлнүүд нь болдог. 2 жилийн дараа би 40 хүрнэ. Заримдаа миний ой санамжтай багтаамж дуусчих юм шиг санагддаг. Хүмүүс хааны газар руу анх удаа очиод дараа нь хизээ нэгэн цагт ахин тэр газар руу очихыг хүсвэл түүнийг хаана байд гэдгийг нь санах хэрэгтэй болно. Хэрэг санаж чадахгүй бол тэгээд л дуусах. Намайг Светка Кризоркова гэдэг. Би хөтөж болон нохтыг сургадаг. Жидка нь харааны хүнд хэлбэрийн гажигтай төрсөн бөгөөд энэ нь олдмол эсвэл төрөлхийн гэж хоёр ангилдаг. Эрүүл хүний аливааг харах чадвар нь 60 метрийн зайд харж чаддаг байхад би ердөө 30 см-ийн зайд л харж чаддаг. Жидкагийн харааны бэрхшээл нь хөтөж болон туслах нохойг сургахад маш том давуу тал болдог аж. Тиймээс жидка ажлаа гаргууд сайн хийдэг. Харааны бэрхшээлтэй сургагчтай хийсэн бэлтгэл нь илүү өрчмтэй бөгөөд нохой нь тэдний хүлээж буй бодит амьдралын нөхцөл байдалд илүү сайн бэлтгэгддэг. Гэсэн хэдий ч хөтөж туслах нохтыг эрүүл хүмүүс бэлтгэх нь олон. Bezvách na zemi kanál, stůj, teď ho vrátíme, jo, protože mám levo daleko víc místa a vzal to tím úplně úzkým jakoby po chodníku. Tak ho za to opravíme, aby to prošel tudy, kde je víc místa. Nejtěžší je propejska. Нохтын хувьд тухайн нөхцөл байдлыг дүгнээд өөрөө шийдвэр гаргах нь хамгийн хэцүү байдаг. Тухайн чамаас команд аваад биелүүлэх хэсгээ шийдэх ёстой. Гэвч хэрэг чи эрсдэлтэй команд өгөх юм бол тэд биелүүлэхгүй. Тэр маш сайн байна шүү. Энэ замаар бид өмнө яваад ирсэн штэ. Харин одоо тэр дараагийнхаа командыг авах гээд хүлээж байна. Бид ямар ч зааварчилгаа өгөөгүй учраас тэр хаашаач явуулгүй дуулууртай гихч нь хүлээж байна. Жидкагийн ажилтг Dog for You байгууллага нь одоогийн байдлаар 65 нохойг сурган эзэнтэй болгосон байна. Жил бүр 6 хөтөж болон туслах ноход шинэ эзэнтэй болгодог аж. Онцгой бэлтгэлтэй эдгээр бүх ноход үргэлж дуулууртай байх ёстой. Тэгснээр хүмүүстэй хамтран харилцаа тогтоох нь илүү амар болдог. Үйлчлүүлэгчид эхлээд жидкатай хамт явж хичээл авах ёстой бөгөөд энэ нь болцсошгүй бэрхшээлүүдийн талаар анхааруулахад зориулагдсан байдаг. Jo, a tady musíš přidat, protože on vyletí docela rychle vpřed. A teď běž normálně s ním do toho oblouku tady, jo. Jsou blíž, než byli předtím trochu, jo, takže to má jednodušší. Kros. Jo. Rovně. A když vlastně budeš od toho tunelu, tak jeden velký krok, tak ti to vyjde do cíle na tu bočnici cílovou. Jo. Utíkej. Зураг авалтын үеэр зураг авалтын багийнхан жидкагаас ахин нэг удаа хичээл явуулахыг хүсжээ. Гэхдээ энэ удаа камертаагаар тэрч зөвшөөр. Би гүйж байхдаа саадуудыг маш сүлдэж олж хардаг. Техникийн ажилтнууд камерыг аль болох өөрчилж жидкагийн харааны бэрхшээлийг дуурайхыг оролджээ. Ямар үр дүн гарсныг бичлэг өөрөө харуулах болно. Жил бүр үйлчлүүлэгчид болон сургагч болохоор бэлтгэгдэж буй хүмүүс зориулсан 7 хоног бүрийн семинар зохион байгуулагддаг. Мөн энд сайн дурынхан өөрсдийн асрамжинд байгаа нохтын чадварыг хөгжүүлдэг. Энэ семинар нь замын хөдөлгөөн Бартаа саадагтэй Праг хотод зохион байгуулагддаг учраас нохтын чадварыг гаргахад төгс тохирсон газар юм. Tak, teď je tady kanálek a doleva půjdeme. A doleva.
musí dát páníčku. Хөдөж нохоо нь саадыг найдвартай даван туулж, алхалтын чиглэл, хурдыг өөрчлөх, эсвэл саад дотор учрах үед дохио өгөх ёстой. Nebo bankomat. Kam jí dveře? Dobře. Jasně, když jdete. a stejně Урд өмнө хизээч явж байгаагүй замаараа явах үед нохооч нь ямар ч алхам хийлгүй шууд зогсох ёстой байдаг. Мөн шатаар гарах хэрэгтэй болох үед нохооч нь шатыг олж өгдөг байх хэрэгтэй. tím pádem musíte psa nechat najít schody. Jo? Ale většinou je lepší. Гэхдээ та нохоодоо зааварчилгаа өгсөн хамаагүй дээр байх болно. Учир нь нохоо биш та явах ёстой газруудаа хамгийн сайн мэдж байгаа шүү дээ. Та өдөр бүр нэг л дэлгүүр рүүгээ явдаг байж байгаад нэг өдөр нохоодоо зааварчилгаа өгүүлгүйгээр өөр газар руу явахаар шийтгэд нохоо таныг өнөөх дэлгүүр рүү л аваачих болно. Тиймээс нохоодоо үргэлж хаашаа явах талаараа зааварчилгаа өгч байх нь чухал. Protože jste teď vždycky Хөтөж эсвэл туслах нохоог өхөрдөж болохгүй. Учир нь тэд ажилдаа анхаарлаа төвлөрүүлэх ёстой бөгөөд альва анхаарал сарниулах зүйл нь хүний амь насанд аюул учруулж болцсошгүй юм. kážky. Ping. Byly zákeřní sloupy vlevo. Vodící ani asistenční pes se nehladí. Нохоог эрхлүүлэх нь нохоод ижээдэг хүмүүсийн хувьд маш өөр ойлголт гэдгийг хүн бүр мэдэх ёстой. Rozptýlení by toho člověka mohlo ohrozit na životě. Organizace PES. Dog for You байгууллага нь хөдөж нохоо, эмчилгээний нохоо, туслах нохтыг сургадаг. Эмчилгээний нохоо нь үйлчлүүлэгчийн булчин халааж, биеийн зарим хэсгийг дасгал хийхэд тусалдаг. Нохоотой ойр дотн харилцаатай байх нь сэтгэлийн болон бие махбодын хувьд зов чаналж буй хүмүүст тус болдог. Мэдгүй хүмүүс яагаад эцэст нь нохоогоо сарвуугаа сэгсэж сургахыг хүсэхгүй байгааг гайхаж магадгүй юм. Учир нь чихрийн шижин өвчтэй хүний эмчилгээний нохоо нь цусан дах сахарын хэмжээ огцон буурч байгааг илтгэхдээ тийм дохиог ашигладаг байна. Мөн ингэснээр тухайн хүн цусан дах сахарын хэмжээгээ даруй хэмжиж шаардлагатай эмийг ууж болно. Jejich majitelé zcela závislí. Vodící nebo Эдгээр нохот нь маш их үүрэг хариуцлагатай. Бэлтгэл нь бараг л цаадагийн нохоо шиг хэцүү байдаг. Учир нь тэдний эцэст нь бие даан авч явах чадваргүй байдагтай холбоотой. Тиймээс тэд хүмүүстэй 24 цагийн турш хамт байж дотны нөхөр нь болдог. Já krmím své psy a Би нохтой бэлтгэлийн өмнө болон бэлтгэлийн үеэр фитминээр хоололдог. krmím fitmin. Jednou z důvodů je to, že je to Миний фитминийг сонгох болсон шалтгаан нь маш энгийн. taky Нэгт фитминийн чехэд үйлдвэрлэгддэг. Хоёрд нохтод маань маш сайн ашиг тустай байсан. Мөн үүгээрч зогсохгүй нохтын маань үсэнд маш гайхалтай өөрчлөлт гарч байсан. Фитминий хамгийн гол онцлог нь нохоо энэ хоолыг огт голохгүй иддэг ба өндөр ачаалттай ажилдаг нохтын алдагдсан энергийг бүрэн өгч чаддаг учраас нохтод маань маш сайн тохирч байгаа нь намайг фитминийг худалдаж авахд хүргэсэн. si to tím spíš koupím. Хөдөж нохт нь эзнийхээ амьдралыг хөнгөвчлөх бүхий л аргыг сурдаг. Хамгийн хэцүү зүйлсийнх нь нэг бол газар дунсан зоосыг авах юм. To když upadne mince, tak se pro ní normálně. Энгийн хүмүүс зоосоо газар унгаах үедээ асуудалгүй доош суугаад л авчихдаг шүү дээ. Харин над шиг бэрхшээлтэй хүмүүс унгаавал олон цагийн турш мөлхөн хаах хэрэгтэй болдог. Гэхдээ нохоо маань үүнийг хөнгөвчүүлж надад байнга авч өгдөг. Зоос авахд амаргүй мөн залгих магадaltaй байдаг ч гэсэн нохоо маань арга олоод л надад авч өгöd байдаг юм. Jako, umíte třeba si poslechnout, kde je, ale stejně musíte líst po 4 a šahat, abyste jí na tom místě našli. že? Tak je to dobrý. Ale ona mu podává i tu kornu, ale je to už jako, je to už vaše. V hubu, no. Že to může spolknout. Хөдөж нохоо нь бидний нүд болж өгдөг бол харин туслах нохоо нь бидний гар хөл болж өгдөг. Asistenční ruce, ano. Šikovný. Dobře, dobře.